гэр бүлэрэл цирк үздэг тийм их соёлтой байлаа. Бүх урлагийн төрөл жанраас циркийн урлаг хамгийн их зүн гэж боддог. Зах зээлийн давалгаа эхэлсэн үеэс эхлээд Монголд одоо бие даасан уран бүтээлчид болон циркийн хамтлагууд үүсэж хөгжих одоо нөхцөл нь бүрдэж эхэлсэн. Энэ бол уран нэг талаар уран бүтээлийн өрсөлдөгнүүд байхгүй юм циркуд энэ төрөс. Бодрогос нь чанартай, чадалтай, авиастай тодорж гарч ирэх хэвээр. Түүхийг нь бичлэгцээд хамтдаа энэ урлагийг цааш нь өшөө сайхан хөгжүүлэх гэж их зорж ява. Циркус Монголия хатга. Ерөөсөн гарсаар би миний нэг Японы найз маань циркэд хуваарь цирк байгуулад тэр цирктэй намайг ирж ажиллана уу гэж хүсэлт гаргаснаар нэг сарын хугацаатай очиж байлаа. Тэгээ нэг сарын хугацаатай очиж ажиллаж байснаа тэр маань нэг жилийн хугацаатай сунгагдсан. Нэг жилийн хугацаатай байснаа хоёр жилийн хугацаатай сунгагдсан. Тэгээ бидний Японд хийсэн манай найзтайгаа хамтар Брэжаг би гэдэг тийм циркийн компани байгуулад бид Японы улсыг бас тойрсонтой Японд очисон, Америкт бид томлтоо хийсэн. Маш их амжилттай болсон, маш их өргөжсөн, маш их хурдцтай өргөжсөн. За тэгээ би бас бодсоор байгаа л хүний бодол бас хэмжээлшгүй юм шиг санагдав. Ерөөсөө би нэг л хүн дүн хийж байгаа юм шиг санагддаг боллоо. Залуу жижигтэйг сургая, хүүхдүүдийг сургая, циркэд сонирхолтой болгоё гэж хүүхдүүдтэй хамтарч ажиллаж эхэлсэн Монголд. Би анх S группээ байгууллаа. Монгол улсын Занга авиатай мэрчин дэлхийн авраг одгрил найзтай хүсэл тавьж хамтарч цирк хий. Цирк байгуулъя хамтдаа гэж хүсэл тавьж манай дэлхийн сан бүхийн авраг болтны манай орон нуурачдуу Давка бид дөрөв хамтарч анхныхаа тоглолтыг хийж гараараа хийсэн. Япон улсад 2 жил гаруй хугацаанд аялан тоглолт хийжсэн. S group гэдэг маань strong man group, хүнд жингийн group. Монголын циркийн нэр хүнд, Монголын циркийн хамгийн урдаа тавьдаг Монголын циркийн урлагийн сүр хүч болсон үзүүлбэр, хүч тамирын үзүүлбэр. Дэлхийн циркийн урлагт өөрсдөө тодорхойлж чадсан үзүүлбэр бол хүч тамирын үзүүлбэр, уран нууралтын үзүүлбэр. Энэ хоёр үзүүлбэрийг хамгийн түрүүнд өөрийнхөө одоо уран санд хамгийн анхны уран бүтээл болгож оруулж ирсэн. Энэ бол одоо хүч тамирын үзүүлбэр, уран нууралтын үзүүлбэр гэдэг бол зөвхөн улсын циркийн урын бодлогот урын санд байх ёстой үзүүлбэр гэдэг надад хатуу цогт өгсөн. Улсын циркийн одоо удирдлага уран сайхны зөвлөл. Тэгээд энэ бол одоо чөлөөт уран бүтээлчд хийж болохгүй зөвхөн улсын циркэд байх ёстой ийм үзүүлбэр гэдэг ийм дарамт надад ирж ирсэн. Энэ бүгдийг зөвөр цогцоолж улсын цирктэй хамтран ажиллаж ирсэн л дээ. Хатанбаатар бол циркийн урлагт үнэн сэтгэлээсээ одоо дурласан, тэрний төлөө одоо цохлох зүрэгтэй, бодол тэмүүлэлтэй одоо өөрийнхөө бүх уран бүтээлийг тэнд зориулж авдаг тийм уран бүтээлчтэй. Яг
Манай цирк одоо олон групптэй байгаа. Группууд дотор нь мэдээж өөр өөр групп, өөр өөр жүжигчтэй өөрсдөө гэсэн онцлогтой хамтлагуудтай нэр өгсөн байдаг. Улаан, цагаан, улбар шар, ногоон гэх мэт юм. Тэгээд нэлээд олон хамтлагтай, хамтлагийн хүмүүсд нь их уран чадвар сайтай, бүтээлч, ив нэгдэлтэй. Тэгээд юм хийх гэсэн чин эрмэлзэлтэй юм. Сайхан залуу, шижгэнсэн уран бүтээлч. Испаний циркийн бас түнш найз маань манай нэг номерыг үзчихээ. Улаан хувцастай залуучуудыг сонирхч байна. Энэ үзүүлбэрүүдэнд их таалагдж байна. Энэ үзүүлбэрийг Испани ард түмэн, Испани үзэгчдэд сонирхол ямар вэ гэдэг юм хүсэлтийн дагуу бид бас шоунуудаа тийм өнгөнгөөр нэрлэж ирсэн л те. Анхны хийсэн акробатын Green Group гэж. Бас Green Group маш цогцлог хөдөлмөр өрч, авиастай, зоригтой ийм сайхан залуучуудаар бүрдсэн. Ийм сайхан залуучууд та хамтарж ажиллаж байгаа гэж ажиллаж байгаа даа чи маш урамтай байсан. Green Group-ийн анхны 10 жүжигч маань маш авьяаслаг залуучууд байсан. Шидэх ванзнаас өсрөгчд, Ременттэй, агарын гимнастик манай өсөх жаргал анхаа хоёрын хийсэн үзүүлбэр бол одоо бас л циркийн урлагийн төрөлд бас л сонгодог хэлбэрийг харуулж чадсан үзүүлбэр. Циркийн шидэх ванзны Монголын циркийн шидэх ванзны зүйлүүдээс өөр өвөрмөц маш авсаархан жижиг хэлбэрийн богнохон шидэх ванзан дээр олон эргэлтүүдийг хийнэ гэдэг бас техникийн циркийн техникийн тал дээрээ бол бас анхны дэвшилт. Маш том хэмжээний урт хэмжээний шидэх ванзны хэрэгсэл тоног төхөөрөмж дээрээс олон эргэлт хийдэг байсан бол би баг хэмжээний тим тоног төхөөрөмжнөөс бас олон эргэлтүүдийг хийж үзүүлж чадсанараа манай Green Group-ийн авиаслаг залуучуудын хүч хөдөлмөр харагдсан. Red Show-га байгууллаа. Red Show-д мөн л бас чадварлаг авьяаслаг жүжигчтэй хамтран ажиллаж өөрсдөө хөгж хөдөлмөрийг зарцуулж мөн л бас урд өмнө циркийн Монголын циркийн урлагт байгаагүй үзүүлбэрүүдийг л бид хамтарч амжилттай гаргасан. Үүний нэг нь бол шидэлтэй акробат. Монголын циркийн акробатчид бас шидэлтэй акробатын төрөлд бас дэлхийн циркийн төвшөнд бас өндөрөөр үнэлэгддэг шидэлтэй акробат. Манай шидэлтэй акробатын үзүүлбэр Монголын циркийн шидэлтэй акробатын үзүүлбэр Италийн олон улсын циркчдийн тэмцээнд, Монте Карлогийн тэмцээнд, Хятадын олон улсын циркчдийн тэмцээнд маш амжилттай оролцож байсан. Ийм манай Монголын циркийн үйлдэл бас нэр урдаа барьдаг үзүүлбэрүүд юм. Мөн манай Мендэ Чамко хоёрын агарын альчуур дээр үзүүлбэр. Энэ бол Франц улсад болсон Ноёл шоуд бол маш өндөрөөр үнэлэгдэж маш өндөр хотын даргаын тийм диплом өнөөлөхийн шагнал авч байсан. Франц гэдэг бол циркийн урлаг маш их дээгүүр үнэлэгддэг, циркийн урлагийн түүх болсон ийм орн. Энд манай Red Show үнэлэгдэнэ гэдэг бол бид бүхний ажлын амжилтын нэг томоохон